Энэ хуулийг бол хэлцэг дэмжиж байгаа маа. Ер нь бол яалтчгүй одоо яг цаг нь болсон хууль. Тэгээд энэ уулуурхаа явнаас бас энэ намрын чуулнаар амжуулж оруулж гэсэн бол талархаж байна. Яг хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь болохоор уулуурхаа ямар ямар бүтээгдэхүүнийг энэ биржийн арилжаанд ер нь хамруулах тал дээр бодож байгаа. Ямар бүтээгдэхүүн оруулах вэ гэдгийг асуух гэсэн юм аа. За хоёрдугаарт за өнөөдөр манахч яг нөгөө сааруулж ихсаалт фактф гэдгийн нөгөө шалгуураар бол гадаадаас одоо энэ төлбөр тооцоо за энэ гадаад энэ арилжаанд оролцоход нэлийн хүндрэлтэй байгаа шүү дээ. Энэ гаднаас мөнгө оруулж ирэх гэдэг өөрөө их хүндрэлтэй асуудал байгаа. За зүгээр өнгөрсөн жил 2021 онд хөрөнгийн зах зээл дээр гадаад оролцогчд одоо гадаад трейдерүүдийн хийсэн арилжаа бол ойролцоогоор 4.6 тэрбумын арилжаа хийсэн байна л та. Тэр нь одоо нийт манай хөрөнгийн зах зээл дээр одоо нийт явагдсан арилжааны 1.4% л эзэлж байгаа байхгүй юу. Тэр манайх өөр ингээд тэр сааруулж ихсаалт факт үүдрийн шалгуураас болоод масар хүнд ийм орондо тооцогддог. Тэгээ одоо мөнгө оруулж ирэх нь нэгдүгээр асуудалтай. Хоёрдугаар за хуу хүн бол одоо энэ манай энэ арилжаанд оролцох ер нь бараг боломжгүй шах уу. Ягаад гэхээр арилжааны банк дээр гадаадын иргэн дансаа нээх боломжгүй шүү дээ ер нь бол. Өнөөдрийн одоо шалгуур жором үзүүлэлтэр бол тэгэхээр заашгүй манад одоо нэг бол аж ахуй нэгж юм уу одоо тийм байгуулах шаардлага үүснэ. За нөгөө манай гадаадын хөрөнгө оруулалтын хуулиар одоо хөрөнгө оруулалтын хуулиар чинь бид нар усын бүртгэлийн одоо бүртгэлийн хялбаршуулъя гэдэг сая энэ өнгөрсөн 10-11 сард оруулж ирсэн. Тэгээ манай зэг хэсэг нөхдүүд бол попсоор агаал одоо ингээл энэ хуулийг хилцэхгүй ингээ хойшлуулаа яваад байдаг. Тэг яалчгүй нь бүртгэлийн асуудал бол яригдана. Ер нь бол одоо өнөөдөр ковидын нөхцөл байдлаас бол Монголд ирэх боломжгүй байгаа нөхцөлд бид нар цахимаар энэ чинь аж ахуй нэгж чинь бүртгэдэг байх. Цахимаар энэ төлбөр тооцоо хийх боломжуудыг нээхгүй бол энэ арилжаа бол хийхдэх боломжгүй гэж харагдаж байна. За 3 дугаарт ямар асуулт байна гэхээр за өнөөдөр хүртэл одоо бид нар дандаа л нүдэн дээр бол ил тод явж идэг одоо энэ дотоодод борлуулалт хийгдэт байгаа. За одоо нүүрсний үнч гэдэг юм уу, төмрийн үнч гэдэг юм уу. За тэгээд энэ гадаад олон улсын зах зээл дээр байгаа үнийг харахаар дандаа л ер нь 2 дахин 3 дахин үнийн зүрэг тарагддаг. Тэгээ энэ тал дээр ер нь манай хэдийн хэмжээний одоо орлогоо алдсан гэж боддгоо. Одоо яг татрын орлого талаас бид нар хэдийн хэмжээний алдагдал хүлээсэн бэ гэдэг асуултууд их асуух. Тэгээ тодруулчих дараа асуулт нь. За. За 23 гэлэнгийн андан сайт хариулъя. За ганхийн гүшиний асуултанд хариулъя. Ер нь бол манай улсын Эрдэс соёлын бүтээгдэхүүний гадаад экспортын үндсэндээ бол 7 нэр төрлийн бүтээгдэхүүн бол одоо байдгийг. Энэ бол бидний мэдих зис, нүүрс, за төмрийн хөдөр, алт, цайр, жонш, тэг газрын тос гэдэг ийм 7 үндсэндээ бол одоо байгалийн баялагын 7 төрлийг биднес гараад байгаа. Тэгэхээр ер нь бол эдгээр бүтээгдэхүүний аль нь ч өнөөдөр уулархан бүтээгдэхүүний биржээр зарагдах боломжтой. За бас нөгөө талаас нь харахаараа уулархан бүтээгдэхүүн гэдэг энэ ойлголт байна болохоор бас энэ өчигдөр байнгын орон дээр асуулт гарч ирсэн. Энэ ашналтын тухай хуулийн 4.1.12 дээр уулархан бүтээгдэхүүн гэдэг юм тодорхойлт байдаг. Энэ бол одоо ашналтын нөөц ашлын төлбөр ногдох ашналтын хөдөр баяжмал бүтээгдэхүүнийг хэлэхээр зохицуулсан байж байгаа. Тэгэхээр бол төрний хэлсэн 7 нэр төрлийн бүтээгдэхүүн за энэ болохоор түүхий хэлбрээрээ за тэгээд одоо ер нь бол бүтээгдэхүүн за баяжмал гэх байдлаар хэвчлэн одоо өнөөдрийн байдлаар бол гарч байгаа. Эдгээрийг бид нас борлуулах юм аа. За төлбөр гадаад юуны асуудал гэдэг дээр болохоор бол ер нь биржийн арилжаанд суудлын эрхтэй брокерууд болон суудлын эрхгүй өөрийн нэрийн өмнөөс худалдаа эрхлэх хуулийн этгээд оролцох боломжтой гэдэг бид нар хуулийн заалтан дээр тодорхойлоод оролцсон байж байгаа. За гадаад улсын хуулийн этгээдийн хувьд бол биржийн арилжаанд орохдоо заавар салбар төлөөлөгчийн газартай байх бөгөөд брокер дамжин оролцох боломжтой гэдээ бас биднээс асан байж байгаа. Тэгэхээр энэ нөгөө санхүүгийн зохицуулах хороноос зөвшөөрлөө авсан за биржтэй суудлын эрхтэй брокерууд бол нээлттэй байна. Брокеруудаар дамжуулаад гадаадын одоо хуулийн этгээд аж ахуй нэгж болоод энд оролцох боломжтой гэж үзэж байгаа юм аа. За Монгол улсын одоо санхүүгийн зохицуулах хороноос зөвшөөрөл авсан одоо эдгээр хуулийн этгээдүүд бол үндсэндээ биржийн арилжаан дээр гадаадын болон ер нь бол одоо сонирхогч талуудын оролцоог хангаж оролцох ёстой. За биржийн оролцогч нар болохоор өнөөдөр нэгдүгээр брокер байж байгаа гишүүн, хоёрдугаар гишүүн бус буюу худалдаач, худалдаа авагч, за гуравдугаар болохоор бас брокер дамжуулж оролцож болох одоо нэг биржийн тоглогч гэх түрэн бас бачгуур гишүүн бас хэлжсэн дээр биржийн тоглогч одоо ер нь бол
бид нар одоо тэр ашиг олох сонирхолтой тэр хүмүүс бас брокерор дамжаад оролцоход бас боломжтой гэж одоо бид нар харж байгаа. За нүүрсний төмрийн үн энэ төргээд сая болоо их юм асуудал асуулаа. Ер нь бол бид нар өнгөрсөн жил яг энэ биржийн хуулийн төсөл дээр анх ажиллаж эхлэхдээ болохоор судалгаа хийсэн юм а. Энэ бол одоо яг одоо бодтой манай нүүрсэн дээр нүүрсний нүүрс борлуулдаг манай төрийн эмчийн компани судалгаа хийж исэн. За тэр үед одоо юу харагдаж исэн бэ гэвэл 2020 оны 12 сар, 1 сар, 2 сар гэдэг 3 сарын үнийг харсан. За энэ 3 сарын хугацаанд одоо 2020 онд бол одоо биднасын одоо манай компани алдагдал бол тоон тутам дээр уурхан амнаас зарж байхад бол тоон тутам дээр нэг $20 байсан болол. За гадаад зах зээл дээр биржийн одоо зах зээлийн олон улсын зах зээлийн үнэ өсөхөд 1 сард өсөөд 2 сард өсөөд ингээд одоо зах зээлийн үнэ маань $20 $30 өсөхөд манай уурхан амны үнэ бол ердөө $5 $7 өсөж байгаа. Тэгэхээр бид нэр үндсэндээ юу гэсэн үг вэ? 20 гаруй долларын. За $20 гэж бодоход нэг тонн тутмаас алдчих байгаа. Тэгээ энийг бид нас бодоод үзэх юм бол хэрвээ энэ одоо 20 сая тонн гэдэг үзэх юм бол 400 сая доллар болно. За 10 сая тонн гэдэг юм бол 200 сая долларыг бид нас зөвхөн энэ үннээс алдчих яана гэсэн үг. За энэ дээр бас нэмээд хэлэхэд энэ Чингэлэг тээврийн терминалыг гашуун сухатаар барьсан. За Чингэлэг тээврийн терминалыг гашуун сухатаар барьсны дараагаар одоо гэрээ хийгдсэн байж байгаа. Тэр гэрээ бол $204 манай Эрдэнэс тав дахь компани бол одоо гэрээ хийсэн. А тэр үед уурхан аман дээр хүн $126 байсан. За бид нар уурхан амнаас Чингэлэг тээврийн терминал хүртэлх 1 тонны тээврийг бол нэг За одоо нэг гишүүний асуулт хариултын дараа санал хураалттай гишүүд чуулганы тахин цуглаараа. Одоо хасуурын гав ууг гишүүн ихэнх гишүүн хасуурын гав ууг тодруулчихсан. За За нэмэт нэг юм асуух юм аа. Одоо энэ нөгөө уулуурхан бүтээгдэхүүн гэр чинь нэгдүгээрт асар өндөр дүнтэй хэлцлүүд явагдана. За дээрэс нь одоо валют нь Монгол төгрөгөөр явах уу эсвэл валютаар явах уу? А энэ чинь тэгээ нэг тодорхой хугацаанд тодорхой хэмжээг нийлүүлнэ гэдэг хэлцлүүд явагдана. За бомбт болон агуулгын асуудлууд нэлээд бас чухал болоод ирнэ. Тэгэхээр энэ арилжаа нь ямар хэлбэрээр одоо төгрөгөөр явах юм уу валют төрх юм уу гэдэг хоёр тодруулчмаар байна. За дээрэс нь яг тэр X-Walk гэдэг юм уу одоо тий үйлдвэрээсээ гэдэг юм уу эсвэл яг гайлын аль нэг агуулхаас гэдэг юм уу энэ нөхцлүүдээрээ давхар бас аль нэг хөрөнгөний бишэр давхар борлуулах тэр боломжууд нь бас нэгдэхгүй үү гэдэг бас нэг асуулт асуусан. Баярлалаа. За санал юм тий. За одоо их юм гүшүүн ямар сэрэ